За эрдэнэ тоглоом компани та бол нөгөө юм хувьцаа мөнгөжүүлэх юм бол одоо илүү ашигтай байна гэдэг юм байна сүртэйсэн. Тэгээ одоо бол хувьцааны ногдол ашиг таран. За тэрний 500 мянга ч юм уу хийдэж ингэдэг юм асуудлууд яриад байна. Гэтэл нөгөө талдаа өртөө байгаа учраас дампуур хэрсэлттэй ч гэдэг юм уу ингэж яриад байгаа. Тэгэхээр ногдол ашиг тараахын зөв юм уу буруу юм уу боломж өрхөн байгаа гэж харж байна. Гэхдээ ер нь бол тараахын зөв шүү дээ. Гэхдээ яг хуримтлалтын ашигийнхаа бүрэн 100% таран гэж бас хэцүү зүйл дээ. Тэгэхээр яг одоо компани менежмент нь одоо зөв одоо юу гэдгийг санхүүгийн байдлаа харж үзээд тэгээ тодорхой хэмжээг нь байнгын тараачих хэрэгтэй боддог. Ялангуяа одоо би яриад байгаа шинэ өөр ангиллын хувьцаа бол алтан хувьцаа гэж шилжүүлэх юм аа зөв л дөө. Тэгж алтан хувьцаа чи өөрөө давуу хэрэгтэй. Гэхдээ нөө санал өгөх хэрэг байхгүй. Одоо голден шир гэж ярьдаг л да. Альс preferred share гэдэг ярьдаг. Тэр нь бол байнгын одоо ногд 20% ч юм уу цэвэр ашигын татварын дараа цэвэр ашигын 30% ч юм уу авдаг. Ийм одоо зохицуулалтад орж ажил бид нар бол бүрэн одоо Эрдэнэс тавлахынхоо одоо ард түмэн ашиг өгөөж нь хүртэнэ л дээ. Яг л үндсэндээ одоо байгалийн баялаг бол аль нэгэн хүн бүтээгээгүй. Харин одоо байгальдгийн монголчууд заяасан. Энэ утгаараа Монгол улс иргэн бүр л одоо жигд хүртэх ёстой гэсэн тийм концепт яваад байгаа шүү дээ. Мөн одоо дээрэс нь нэмжлэхэд бол за өнөөдөр ашиг авчиж байна. Эрдэнэс тавлахын одоо уурхаа дуусчвал яах вэ? Аль эсвэл нүүрсэг худалдан авахаа болж вэ? Яах вэ гэдэг асуудал яригдана. Тэгэхээр одоо баялагын сан яригдаад эхэлж байгаа л да. Тэгээ тодорхой хэмжээний бас цэвэр ашигаа заавал баялагын сан руу оруулад тэр баялагын сангаа зөв менежмент, санхүү менежментд оруулаад явуулаад тэг үржүүлээд мөн одоо өгөөж нь хүртэж авах нь зөв. Яагдвал энэ бод толгой байна уу? Эрдэнэс тавлахын байна уу? Асхтын орд байна уу? Одоо Монголын бүхэл баялаглан баялагчин болоод бид нэр одоо өнөөдөртөө хэдэж удаасах ёсгүй. Харин эсрэгээр одоо хойд үедээ үлдэх нь хамгийн зөв концепт л да. Тэгжиж монголчууд одоо өнөөдөрхөөс илүү ирээдүйн үедээ ч гэсэн бас тэр үр шинжин мөн хүртэх нь зөв. А үг яриад дамж бол бас эдийн засга тэлэх бодолцоо байдаг. Энэ бүхнийг л бид том концепт нь харахад хамгийн зөв. Тэгээд ерөнхийдөө харахад бол заавал баялаглан баялаг гэхээс илүү жишээлбэл одоо Хятад улс байна, Сингапур улс байна. Бусад улсууд одоо Дубай улсаа энэ бол нэг худалдааны тэмцэл нь бол маш их эрг гардаг. Үүнээгээр дамжуулаад тэр илүү гарсан мөнгөө бол заавал төсвийн мөнгөж зарцуулахгүйгээр бас хөрөнгө оруулахын сан үсгээд тэр хөрөнгө оруулахын сангаа бас арилжуулаад тэгсний дараа одоо хойд ирээдүйн үедээ бас үлдээхтийн концепт явдаг л та. Тэр нь бол нэг шин яриад байгаа зүйл биш. Харин одоо дэлхийд хамгийн зөв одоо жишээг нь харж агаад тэг яаж ирээдүйдээ нэгэ сангаа үлдээх үү? Дээрээс нь яг эдийн засгийн зүвд хэлэх үү? Бас хэд эдийн засгийн халааж болохгүй их хэмжээний мөнгө Монгол улсын эдийн засгад гинт ороод ирвэл тэр чинь бол халдалт үүсгээд шууд инфляц үүсгээд тэгээд нөгөө нэг баян ядуугийн ялгааны улам томроо явчихна. Авын хэрэгтэй хувьцаа болгохын тулд яах вэ? Одоо бол 1000 хувьцаа энгийн хувьцаа учраас нөхөж ногдол ашиг авч болохгүй гэдэг юм байр суртэй шүү дээ. Үгүй яах вэ? Нөхөж ногдол авах асуудал бол энгийн хувьцаанд авч болно шүү дээ. Компани бол одоо удирдлага нь туузн хувь нийлүүлэгч нь болвол яг хуримтлсан ашиг гэдэг одоо компани балансн дээр байдаг одоо өмчийн хөрөнгөлтөөр нь байгаа. Тэр нь бол ямархан хэмжээд вэ? Тэрүүгээрээ одоо хуримтлын ашигаас ногдол ашиг хүч болно уу? Яг ком өнөөдөр Монгол улс өвчин төгөл дээр байгаа болон одоо олон улсын компанийн тухайлэн дээр бол хуримтлсан ашигаас бол өгч болдог. 34% хөргөн гэдэг нь шүү дээ одоо иргэдийн эзэмшиж байгаа хувьцааг энэ боломжтой юм уу? 34% бүрэн болцоотой л да 51% хүч болцоотой. Гэтэл хаа бид нар нэг юм харах хэвээр энэ юу гэвэл яг үндсэндээ бол өнөөдөр бид нэр одоо 1072 хувьцаа нөө хэд хувьцаа нь бол үл хамааран ямар хөрөнгөтэй байгаа нь бид нар зөв хэмжих хэвээр. Яг зөвөр цаасан дээр бичээд байгаа нь бол тэр бол одоо яг бид нар амьдулж чадахгүй шүү өнөөдөр байдлаар харамсалтай. Тэгэхээр яг бодтой амьдулахын тулд мөнгөөр хэмжих хөрөнгө хэрэгтэй. Энэ хөрөнгө юугаар хэмжих вэ гэвэл ердөө IPO хийх. За магадгүй одоо Монголын хөрөнгөний бирж IPO гэвэл тэр нь бол одоо бодит үнийн гарахгүй одоо илэрхийлж чадахгүй байх тийм магад байгаа. Яг одоо манай хөрөнгөний бирж болон Capital Markets ч юм бол бүрэн одоо олон улсын жишгээр хөгжиж чадаагүй өнөөдрийн байдлаар. Тэгэхээр магадгүй одоо Нью-Йоркт ч юм уу, Канадад ч юм уу, Австральд одоо IPO бүрэн болцоо та. Жишээл дэлхийн хамгийн том нүүрсний компани нэг нь бол Peabody Energy гэж байдаг. Тэр нь бол Америкийн компани 300 сая гаруй тонн жилд олборлдог. Америк эрчим хүчний бараг 80% ганцаараа нүүрсний эрчим хүчний хангадаг компани л да. Энэ бол тэгэл хувьцаанууд нь Нью-Йоркийн биржид арилжаал явуулчихлаа шүү дээ. Тэгвэл үүнтэй адилхан бол Эрдэнэс тавлахын арилжаж болно шүү дээ. А тэгээ заавал одоо нэг эрчим хүчний нүүрс хэрлээ когц нүүрс гэдэг тийм аа дагуулгаараа бол бас өндөр үнэлгээ авах юм байна бодож байна.
тэгжиж одоо нэг юу гэдэг нь одоо Нью-Йоркийн биж дээр хэрэв арилжаад эхэлчихэж IP хийчихвэл хоёр давуу талтай. Эхний давуу тал нь бол мэдээж одоо нэг хувьцааныхаа үнэн нь бол яг тодорхой болчихно. Дээрээс нэмээд өсөх болцоо нь бол бүрэн байгаа. Яагаад гэвэл одоо Монгол улсын когч нүүрсний экспорт бомтой сэргэлтийн үр дагавар уламж нэмэгдэнж байрж байгаа. Хоёрт нь бол засаг сайжирна. Яг л олон улсын одоо засаг өндөр одоо менежмент засаг ил тоо засаг хэрэгтэй байгаа. Тэгжээж одоо бүрэн одоо компани үр шимийн болон одоо хувьцаагаар илэрхийлэх болцоо нэгдэн л та. Жишээлбэл одоо наадхын компани гэж Ритонд компани бид нар бол ямар нэгэн хувийн оролцоо одоо Англи аль эсвэл одоо Австралийн компанич боддог. Гэхдээ энэ тийм биш штэ. Эцсийн үр дүндээ Ритондогийн хамгийн том хувь нээлтч нь олоо алюминиум China Aluminium Corporation гэж хятадын төрийн өмчит компани 11% эзэмшдэг штэ. Бусад одоо хөрөнгө оруулагч нь өсрөл 3% эзэмшж байгаа штэ. Тэгсэн мөртлөө энэ компанич одоо засаглан сайн болохоор өөр өөрөө амь оруулаа. Тэгэд маш одоо том хүч шиг корпорац болцсонд дэлхийд бус корпорацд өрсөлдөд явж чадчихсан шүү дээ. Гэхдээ энэ хөрөнгө оруулалтын хувьд дээр та ямар байр суурьтай вэ? Газартай холбоотой хөрөнгө оруулалтын босгохтой холбоотой залтуудыг ажлын сектор эргэн харах шаардлага байгаа юу юу? Үгүй яах вэ? Нэг юм тодорхой л да ям бүхэл дэлхийн улс орнууд гадаадын хөрөнгө оруулалтаар хөгжсөн. Гадаадын хөрөнгө оруулалтаа авахгүйгээр хөгжсөн улс орн бол дэлхийд байхгүй. Монгол улс чинь социализм үед ч гэсэн одоо 21 оноос хойш олоод Эрдэнэ үйлдвэрийг одоо Оросын хөрөнгө оруулалтад барьсан. Дээрээс нэмээд одоо Чехи, Унгари, Румыни хөрөнгө оруулалтад манай үндсэн бүтээн байгуулалт бүгд болсон. Гов компаниач гэсэн Японы хөрөнгө оруулалтад болсон. Дархны төмөрлөгийн үйлдвэрч гэсэн одоо 20 оноос ихээр Японы тусламжаар болсон. Тэгэхээр харахад бол гадаадын хөрөнгө оруулалт зайлшгүй хэрэгтэй. Энэ нь одоо мэдээж эдийн засгийн эрхлэлд орулна, доллар авчирна, ажлын байр бий болгоно. Дээрэс нэмээд одоо ноу-хау гэж одоо өндөр технологи бүтээгдэхүүнөө болон одоо мэрэгдсэн ажил хүч бэлтгэхэд бол хэрэгтэй. Тэгээд бусад улс орнууд нь амжилттай хэрэгжүүлсэн улс орнуудыг харахад бол ер нь одоо тодорхой байц хязгаарж байдаг, хязгаарж байдгүй ч улс орнууд байдаг юм лээ. Тэгээд бид нар бол хамгийн одоо зөв зогцтой бол Монгол улстай авчирсан зөв. Тэгээд яг юу бодтой үнэн бэ гэхээр Монгол улс бол яалчгүй одоо баялагын хараал ихдэг голланд өвчнд автагдсан энэ юу гэхээр уул уурхай ялангуяа нүүрснээс бүрэн хамааралтай болсон. Монгол улсад 90-аад оноос хойш ирсэн хөрөнгө оруулалт бараг 85 дандаа уул уурхайн салбар руу орсон байгаа даа л та. Тэгэхээр бид нэр бол эдийн засгийн улам содонгоруулах уул уурхаас хамаарал бос болгохын тулд бол ахад нэг эдийн засгийн хөдөлгөөр хэрэгтэй. Энэ нь бол одоо аялал жуулчлал гэдэг юм уу, банк санхүү гэдэг юм уу, гэх мэтчлэн зүйлүүд байгаа. Тэгэхээр үүнийнд бид урт хугацаанд харж иж энэ хөрөнгө оруулалтаа ойлгох батлах нь зөв. Гэхдээ бол яг босгох гэдэг асуудал бол зөв маргаан талаас асуудал л да. Гэхдээ яг заавал одоо тэр 100 мянган долларын босгох гэсэн илүү өөр босгоуд байж болно. Жишээл Япон, Сингапур, Хонконг, Дубай гэдгийг харахад бол заавал одоо 5-10 ажлын байр бий болгоцсон байх хэрэгтэй. Тэр нь одоо Монгол улс юм уу бусад тухайн улс орны иргэдэн ажлын байр хангацсан нийгмийн даатгалын төлдөг мөн одоо офис төрөлдсөн байх хэвээр гэж тийм залт байдаг. Тэгээ өнөөдрийн байдлаар бол Монгол улсад тийм залт орж ирээгүй байна л да. Тэгэхээр бас энэг заавал миний хувьд бол орж ирэх нь зүг гэж харж байгаа юм. Тэххгүйгээр одоо дурын иргэн одоо зүгээр одоо орж ирэх хэрэгтэй биш. Үндсэндээ бид нар юу хэрэгтэй гэхээр ажлын байр хэрэгтэй. Дээрэс нэмээд одоо өндөр технологийн хөрөнгө оруулалт хэрэгтэй. Яг энэ хууль дээр бас заасан талтай одоо өндөр технологийн одоо хөрөнгө оруулалт, инновацтай хөрөнгө оруулалт мөн одоо патентыг мөнгөжүүлэх ажилдаа тодорхой хэмжээний татварын хөнгөлт үзүүлнэ гэдэгэд гэтээ тэр нь үүд хаалхыг нээж өгч байгаа юм зөв. А гэхдээ цаашдаа болоо татвар ямар хөрөнгө оруулалт хийж өгөх юм, хөрөнгө оруулалтын дэмжлэг өгөх юм. Дээрэс нэмээд одоо жишээ бол сургууль, эмнэлэг, гэх мэтлэн болцсоо хүмүүлийн чанартай бас бизнесүүд байна шүү дээ. Тэрүүн дээр бас тодорхой хэмжээний хөнгөлт хэрэгтэйгээ бодож байна. Мөн одоо заавал уул уурхайн бус хөрөнгө оруулалт гэдэг чиглэлээр нь жишээлбэл Дубай улсыг би хэрэг төртөнд Дубай улс бол бидний хувьд болоод бүгдээ үнэхээр одоо баян чинээлэг дээр алтартай. Гэхдээ бид нар бол нийгэм дээрээс тодорхой хүмүүс андуурдаг. Яг хад Дубай улс бол одоо уул уурхайн бүтээгдэхүүн байхгүй, нефт байхгүй хот шүү дээ. Нийт одоо хотын одоо эдийн засгийнхаа нэгээс доош хувь нь л ерөөсө газрын тос өгдөг. А бусад одоо энэ баялагын бүтээснэ болоод зүрдэл одоо аялал жуулчлал дээрэс нэмээд гадаадын хөрөнгө оруулалт гуравт нь бол санхүү банк санхүү. Тэгэхээр энэ хуулиндаа бас би нэг илүү нэг зүйлийг илүү уйлдуулах ёстой гэдэг нь бол манай хөрөнгийн үнэт цаасан тухай хуулиндаа уйлдуулах ёстой. Яагаад гэвэл одоо Сингапур, Хонконг хоёр улсын хөгдсөн үндсэн суурь нь бол одоо санхүүгийн зах зээл нь Азийн санхүүгийн төв гэж авдаг. Монгол улс ч гэсэн бас Азийн санхүүгийн төв
гэсээ илүү төв Азийн санхүүгийн төв болох бүрэн болцоод боддгийн. Төв Азиада бид нар ч юм бол яг одоо сувд байх санхүүгийн сувд байх болцоод. Тэгэхээр одоо Монгол болон одоо юу гэдэг Узбекистаны, Казахстаны, Кыргызстаны мөн Орсын хятадын компаниуд манай хөрөнгийн бирж дээр одоо IPO хийгээд үүний худалдаа авчихсан заавал Монгол улс ийгэд гэхгүйгээр одоо гадаад том хөрөнгө оруулалттай банк болон сангууд тийм бас нээлттэй болоод тэдэнд нь тодорхой хэмжээний урамшил олох нь зүгээр харж байна л да. Ингэж бид нар том зургаар эдийн засгийг үндсэндээ солонгоруулад тэгжээж одоо ирээдүйн Монгол улсынхаа одоо 30 жил ярьж байгаа. 30 жилийн дараах гэдэг яг Дубай улстай адилхан Хонконг улс, Хонконг гэхээс илүү одоо Сингапур улс л да. Хонконг хот. Одоо адилхан болцоод л харж байна. Тэгээд энэ бүхнийг л бид нар одоо бүрэн хийх болцоод л гэж харна. Юугаараа бид нар монголчууд тотовтой тийм ээ зтэй. Хэрэгтэй.